1-р Тимот 6-р бүлэг. Боол мэт буулган дор байгаа бүх хүмүүс өөрсдийн эздээ хүндэлбэл зохистой хэмээн үз. Тэгснэр бурхны нэр ба сургаал муу хилэгдэхгүй. Итгэгч эзэнтэй боолууд нь эзнийг ахトゥ хэмээн хүндлэхгүй байж болохгүй. Харин ч тэдэнд бүр илүү үйлчил. Яагад гэвэл үр ашгийг нь хүртэгчд нь хайрлагдагсад ба итгэгчд чүү дээ. Эдгэрийг заа сэнхрүүл. Хэрв хэн нэгэн нь өөр сургаал заавал мөн бидний эзэн Есүс Христийн эрүүл үгс ба сүсгэлд тохирох сургаалтай санал нэгдэхгүй байвал тэр хүн бие тоосон юу ч ойлгодгүй хүн байна. Харин тэр маргаантай асуудлууд үгсийн талаар маргаан хийдэг өвчтэй аж. Эдгээрээс атаархал, маргаан, гүтгэлэг ба бузар хардалт, ялзарсан оюун ухаантай үнэнгүй болсон сүсгэллийг ашиг хонжоо олох хэрэгсэл гэж боддог хүмүүсийн хоорондох байнгын маргаан гардаг байна. Харин сүсгэлл ба сэтгэл хангалуун байдал нь хамттай байвал энэ нь агуу ашиг мөн. Учир нь бид ертөнцид юу ч авчраагүй. Мэдээж бид эндээс юу ч бас авч гарч чадахгүй. Хэрв бидэнд хоол хүнс, хувцс хунар байвал эдгээрээр бид сэтгэл хангалуун байх болно. Харин баяжих хүсэлтэй хүмүүс сорилтод ба өрх мөн зүсэн бүрийн мунхаг хор хөнөөлтөө хүсэлт ундаг. Эдгээр нь хүмүүсийг үгүйрэл ба сүйрэлд хүргдэг. Учир нь мөнгөний хайр бол бүх төрлийн бузар муугийн үндэс мөн. Зарим хүмүүс үүнийг хүсснээр итгэлээсээ төөрн одож түмэн зовлонгоор өөрсдийгөө сүлбжээ. Харин бурхны эр хүнээ, чи энэ бүгдээс зайлсхий. Зөв байдал, сүсэглэл, итгэл, хайр, тэвчээр ба дөлгөөн занг эрхэмэл. Итгэлийн сайн тэмцлэр тэмц. Мөнх амиг барьж ав. Чи мөнх ам руу дуудагдсан бөгөөд олон гэрч нарын өмнө сайн гэрчлэл хийсэн. Бүх юмсад амиг өгөгч бурхны өмнө би чамд тушааж байна. Мөн Понти Пилатын өмнө сайн гэрчлэлийг гэрчлэн айлдсан Христ Есүсийн өмнө би чамд тушааж байна. Бидний эзэн Есүс Христийг үзэгдэх хүртэл чи тушаалыг алдаа гаргалгүй гэм зэмгүйгээр сах. Ерөөлт бөгөөд цорын ганц хэмжээлшгүй ирэхэд хаатын хаан эзтийн эзэн нь зохистой цагт үүнийг харуулна. Тэр ганцаараа үхшгүй мөнхийг эзэмшдэг бөгөөд хуршгүй гэрлийн дотор оршдог. Ямар ч хүн түүнийг хараагүй бөгөөд харж чадахгүй. Түүнд хүндэтгэл ба мөнх хүчин байх болтугай. Амен. Чи энэ үеийн ертөнцийн баячуудад хандан бие бүү тоо. Эд хөрөнгөний тодорхойгүй байдалд найдвар бүү тавь. Харин бидний баясаж цэнгэх бүх зүйлсээр элбэг хангадаг бурханд найд хэмээн тушаа. Сайныг үйлдэж сайн үйлсээр баян болж өглөгч бөгөөд хуваалцахад бэлэн бай хэмээн тэдэнд тушаа. Ингэхдээ тэд ирээдүйн төлөө өөрсдөө сайн үндэс суурийг тавин эрдэнсийг хураснараа жинхэнэ аминд хүрэх юм. Тимото, чамд хариуцуулсныг хамгаал. Дэми хоосон үг ярианаас хийгээд мэдлэг гэж хуурамчаар нэрлэгдсэн зүйлийн эсэргүүцлийн номлолоос зайлсхий. Зарим нь үүнийг хүлээн зөвшөөрснөөр итгэлээсээ төөрсөн.
нэгүсэл таа нарт байх болтугай.